Өрөөдөөрөө нисдэг хүн харуулаарай. Энд тэндгүй инээд бялхах эрхэм нандин хүүхдүүд баярлана. Энэ бол мөнхийн хотхон эргэлзээгүй бидний дотны найз. Хүүхэд бүрийг хайрлана би, хөгжим баярыг түгээнэ би. Найзууд бүхнээ тойруулаад наадам тоглох дуртай би. Зөв амьдрал, зөв хүсэл, зөв бүхнийг бид түгээнэ. Бид бол хааны хүүхдүүд, хаант улсын эрхэм иргэн. Мөнхийн хотхон. Инээмсэглэл. Мөнхийн хотхон. Бидний найзууд. Мөнхийн хотхон. Итгэл найдвар. Мөнхийн хотхон. Үргэлж хамтдаа. Тэрийг хар даа нисдэггүй нааш ирж юм. Хөө шуудархан бас ямар гоё юм бэ? Аа, мөнхийн хотхон эхлэж байна. Тийм байна. Ямар гоё юм бэ? Сайн байцгаана уу, найзуудаа. Өнөөдрийн мөнхийн хотхон нэвтрүүлэг эхэлж байна. Найзуудаа, шүүдэрхэн нэг гоё дуу зааж өгнө гэсэн. Тэгээд би нөгөө дууных нь аяыг нь давтаад байж байна. Гэхдээ би үгийг нь хараахан сураагүй байгаа. Бас юуны тухай дуу юм болоо гэдгийг ч мэдэхгүй байгаа. Давтаад байж дөө. Ой ой юу яг оногч штэ. Хөөе, нисэкөө. Би шинэ мөрөөдөлтэй болсон. Мөрөөдөлтэй? Тийм. Дуу зааж өгөх үү? Үгүй. Чи надад дуу зааж өгнө гэсэн штэ. Үгүй үгүй үгүй. Би тийм ээ чамтай адилхан би нисдэг болмоор байна. Нисдэг ээ? Тийм. Нисдэг шүүдэрхэн болох гэж байгаа юм уу? Тиймээр байна, би нисмээр байна бас. Тийм үү? Тийм. Хөөх, тэгвэл чамд нэг нөмрөг олж өгөх хэрэгтэй байна даа. Гэхдээ нисэхгүй. Би нөмрөгтөө нисэхгүй. Нөмрөгтөө нисэхгүй. Тийм. Тэгвэл юутай нисэх юм? Би гоё далавчтай болмоор байна. Далавчаа. Тийм. Ингээл. Гоё санаа юм шүү. Далавчтай болвол надад их гоё. Тэгээл би далавчаа гайхуулаад. Шувуу шиг үү? Биш ээ, эрвээхэй шиг. Эрвээхэй? Мм. Ята. Хөөх. Аа, гоё юм бэ. Гоё эрвээхэй байгаа Шүүдэрхэн. Эрвээхэй болчих юм бол чи юм жижигхэн болчих юм биш. Тэгсэн ч гэсэн хамаагүй юм уу? Үгүй ээ, би эрвээхэй шиг жижигхэн болохгүй. Харин өөртөө тохирсон эрвээхэйний тийм гоё том далавчтай болоод тэгээд тэрүүгээрээ гоё ниснэ. Гоё юм аа. Төсөөлөөд үзсэн чинь үнэхээр гоё юм аа. Тэгээд том далавчтай тэгээд тэр далавч нь айгүй гоё алаг. Тий. Тэгээд дунд нь шүүдэрхэн ингээл нисээл найзууд дээр өрөөд ирэх юм бол гоё юм байна даа. Тий, хамгийн бас гоё зүйл нь тийм ээ. Далавчнаас гадна миний далавчны өнгө нь надад айгүй гоё санагдаад байгаа юм аа. Аа. Гоё эрээ алаг далавчтай. Тэгээл гоё нисээл нисээл цэцгэн дээр сууж буугаал тэгээл нисдэг хүүгээ бас дагуулж <laughs> нисээл дагаж нисээл гоё байхгүй тийм ээ. Би хажууд нь цог ниснэ. Гэхдээ би цэцгэн дээр сууж буухгүй. Тийм үү. За. Гэхдээ нисдэг хөө. Би нисдэг болоод чи нисдэг болчих юм бол хоёулаа зөндөө олон газараар хамт явна шүү заяа. Тийм байх тийм ээ. Хоёулаа хүссэн газар очиж болно. Заавал машинаар хүргэж өгөх шаардлагагүй болох юм байна. Онгоцоор явах шаардлагагүй, пуужингаар явах шаардлагагүй, далавчаараа нисээл нисээл явчин тийм ээ. Шүүдэрхэн. Чи надад нэг дуу зааж өгнө гэсэн шүү дээ. Би аяыг давтаад байгаа. Би нөгөө нэг эрвээхэйний тухай дуу зааж өгч байгаа байхгүй юу? Аа, чиний шинэ мөрөөдлийн тухай дуу юм байна тийм ээ? Тийм, эрвээхэйтэй холбоотой гоё дуу байгаа. Аа. Би чамд дуулж үзүүлэх үү? За тэгээд би аяыг дагуулж өгье. Найзуудаа, та нар миний дуулах дууг хэрвээ мэддэг бол надтай хамт дуулаарай. Эрвээхэй, эрвээхэй, над над нисээрэй, навчин дээрээ суугаарай, намайг сайн ачаарай. Гэрийн хувцсыг хараад чи ээжийн урны гайхна уу? Игээл чам шиг би энгийн ганган байна. Хоёрдугаар бадаг байгаа нэс. Хоёрдугаар бадаг байгаа мó? Оо, би энэ дууны тухай ярилцмаар санагдаад. За, хоёрдугаар бадгийг сонсцгооё. Эрвээхэй, эрвээхэй. Эргэн эргэн нисээрэй. Цэцгэн дээрээ суугаарай. Эгцэж намайг хараарай. Эрен хувцсыг хараад чи ээжийн урны гайхна уу? Игээл чам шиг би энгийн ганган байна. Шүү. Аа, гоё утгатай дуу тийм ээ, шүүдэрхээ. Тий, гоё дуу байгааз. Ээж нь тэр тий далавчийг нь оёж өгсөн юм уу? Үгүй ээ. Чи эрвээхэй за юу нисдэггүй. Би шүүдэрхэн байж тийм ээ. Тэгээд чи ингээд намайг хараад хөөхин шүүдэрхэн чинь надтай адилхан яасан гоё хувцас өмссөн юм бэ гэд эрвээхэй гайхаж байгаа байхгүй да. Тэгээд би чамд хандаад эрвээхэйд хандаад эрвээхэй чи миний хувцсыг гайхаад байгаа юм уу? Энэ чинь манай ээж оёж өгсөн байхгүй гэж гайхалж байгаа байхгүй юу? Аа, тийм үү. Ямар гоё утгатай дуу юм бэ. Би бараг сурсан. Тийм үү? Тэгвэл хамт долохоо. За, тэгье. За хамтдаа долцгаая. Эрвээхэй эрвээхэй над над нисээрэй. Навчин дээрээ суугаарай. Намайг сайн хараарай. Эрен хувцсыг хараад чи ээжийн урныг гайхна уу? Игээл чам шиг би энгийн ганган байна. Эрвээхэй эрвээхэй. Эрвээхэй эрвээхэй. Эргэн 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 нисээрэй. Цэцгэн дээрээ суугаарай. Ихтэж над руу хараарай. Эрен хувцсыг хараад чи ээжийн урныг гайхав. Игээл чам шиг би энгийн ганган байна. Эрээ хувцсыг Эрен хувцсыг хараад чи ээжийн урныг гайхав. Игээл чам шиг би энгийн ганган байна. За гоё. Би энэ дууг сонсоод шууд эрвээхэй болох мөрөөдөлтэй болж байгаа юм чинь. Аа. Шүдэрхээ. Эрвээхэй нэрээ гоё те. Тийм. Гэтэ нисдэггүй хараа эрвээхэй чинь агандаа үт байдаг гэж хэлсэн шүү дээ. <gasps> Тийм муухай амьтан уу? Тийм. Тэгээ тэр амьтан чинь явж явж байхад аягүй гоё далавчтай маш хөөрхөн эрвээхэй болдог гэсэн. Тийм үү? Тийм. Тийм муухай амьтан ийм гоё амьтан болдог байсан гэж үү? Тийм. Гэхдээ эрвээхэй маш их цаг хугацаа, маш их аюулыг сөрөн байж эрвээхэй болдог гэсэн. Яагаад гэх юм бол үт байх үед нь нөгөө нэг том том шувуунууд чинь тоншиж идчих гээд байдаг байсан байхгүй юу? Тэгээд шувуунуудаас зугтаагаад зугтааж явсаар байгаад гоё эрвээхэй болоод гараад ирдэг гэсэн. Ингээд ингээ яваад Тийм. Тийм. Тэгэхээр сонин байгаа биз нисдэггүй? Тэ шүүдэрхээ. Би нэг зүйлийг ойлголоо. Юу? Юу вэ гэхлээр хэрвээ бид нар царай муутай байсан ч гэсэн, ямар нэг юм чаддаггүй байсан ч гэсэн, ямар нэг юмдаа муу байсан ч гэсэн хамаагүй тэр хичээгээд тэр өчиг шувуунд идэгдэхгүйгээр яваад ах юм бол тэгээд гоё эрвээхэй болох боломжтой юм байна. Тийм бас нисдэггүй надад бас нэг гоё санаа төрлөө. Аа, эрвээхэй үт болж төрөөд тэгээд маш их цаг хугацаа аюулыг даван байж эрвээхэй болдог. Харин хүүхдүүд бид нар хүн болж төрсөн. Үнэхээр гоё хэрэг байгаа. Хүн нь эрвээхэй болох боломжтой байх нэ. <laughs> Хоёулаа дуугаа дахиад нэг дуулах. За тэгье. Эрвээхэй эрвээхэй над над нисээрэй. Навчин дээрээ суугаарай. Намайг сайн хажаарай. Эрээ хувцсыг хараад чи ээжийн урныг гайхна уу? Игээл чам шиг би. Эндийн ганган байна уу? Инээхээр бэхэ. Эргэн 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 нисээрэй. Цэцгэн дээрээ суугаарай. Эгцэлж намайг хараарай. Эрийн хувцсыг хараад чи ээжийн орныг гайхна. Эргэн чам шиг би энгийн ганган байна. Эрийн хувцсыг хараад чи ээжийн орныг гайхна. Эгээл чам шиг би энгийн ганган байна. Хурдан зам болоосай. Эрвээхэй гарч ирээсэй, тийм ээ? Аа. Найзуудаа, та нар эрвээхэй бариад хатааваа харин эрвээхээ зориулж энэ сорсон дуугаа дуулж өгөөрэй. Аа. Найз нараа, та нар бас эрвээхэй шиг ийм гоё өнгөтэй, үзэсгэлэнтэй гэрэлтсэн сайн хүүхдүүд болоорой гэж уриалж байна. Өнөөдрийн мөнхийн хаалга нэвтрүүлэгтээ хамт байсан бүх найзууддаа баярлалаа. Эрвээхэй шиг нисээрэй, найз нараа, мөрөөдөлдөө нисцгээе. Найзуудаа, харанхуйд ч гэрэлтээрэй. Хааны хүүхдүүдээ баяртай..